За, ямар ч байсан үндэсний их баяр наадмын босгон дээр энэхүү одоо төрдөө үнэлэгдэж, энэ Монгол улсын гавьяач жүжигчин хэмээх эрхэм хүндэт цолыг хүртсэндээ маш их баяртай байна. Би бол 85 жилийн түүхтэй Монголын циркэд бол 27 жил ажиллаж байна. Би 13 настайдаа Монголын циркийн сургуульд орж исэн түүхтэй. Монако Вант улсын Монте Карло хотод зохион байгуулагддаг дэлхийн циркчдийн Олимп 2024 онд зохион байгуулагдаж, Монгол улсаас манай Төрөв Памра, Хүнүү Гүрэн, Онгод гэсэн уран бүтээл очиж, тэндээс дэлхийн олимпийн мөнгөн цомыг эх орондоо авчирсан байдаг. Тийм, манай Монголын циркэд бол дэлхий циркчд бол дэлхийд алдартай, дэлхийд бол айргийн гуравт жагсаж явдаг. Тэгээд Монголын циркчдэрээ бол би маш их бахархдаг. Монгол улс эх орондоо төрсөн мөн азтай бас төрүүлж өсгсөн ээж аавдаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Нийт Монголын циркчдэд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хамтлагийнхаа уран бүтээлчид, хамтлагийн одоо уран бүтээлчид хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. Нийт Монголын ард түмэнд үндэсний их баяр наадмын мэнд хүргье. Баярлалаа гэж хэлмээр байна. Зүүн зүүнд түчээлэх зүүн мэдээ сонь. Цаасан болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөрч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин зүүн мэдээ.